Багийн туслах дасгалжуулагчаар Марко Антонио Кайрого гэж одоо Бразилийн мэргэжилтэн Солонгосын багтаа 2024 оноос ажиллаж байна. За Сүнжүн хаалт руу хоёр төгөлсөн тоглоо 1 2 довтолгоон дээр бас хаалт оновчтой болсон голын хаалт хоёр тал руугаа сайн шилжиж явсан. Арын хамгаалалт оновчтой. За дөрвийн тоглоо нэг оноо одоо тун сайхан үргэлж байна. За Японы багаас бас одоо онцлох холбогчдын нэг үндсэн одоо гарааны бүрэлдэхүүнд яг үндсэн багтайгаа бас Азийн дэлхийн олон тоглолтод оролцож байгаа тоглогчдын нэг шүү дээ. Хаалтар сулраад арын хамгаалалт сул орсон. Я. Масегиди холбогчийн эсрэг бас л одоо тун гоё тоглолттой үсрэлттэй тоглогч бий дээ. Бүгд найрамдах Солонгос улсын Иняк сургуулиас манай Баярсайхантай нэг үед одоо тоглож ирсэн тоглогч харагдаж байна шүү дээ. Шин Үжин тун гоё тэнцүү гэхэд байна. Масажиди хагас довтолгоо сонгосон. За албаны гаруй хууралд оруулаад Солонгосын багаас хоёр багийн бүрэлдэхүүний дундаж өднөр аль аль нь метр эртэй дундаж бүрэлдэхүүнтэй. Нурууны өндөр тун ойролцоо. Тэнцүүх юм хоёр баг байна. Нэгдүгээр нь нэлээд урд урд авсаад хамгаалагч. Энэ Сунжины давлалт. Нэгдүгээр мөг дотоо дөрвийн дотоо явах нь тодорхой. За алхаа алхал гараад эсрэг тавын булбар юу гэсэн толгооноо гарсан Манжи. Одоо хоёр эсрэг Оногийн давлалт. Аа яа. Тун аятайхан давлалт юм аа. Холболт яа холболт гоё болсон. За багийн ахлагч тун сайхан холболт гүйцэтгэхэд боллоо. Ямар ч оноо салахгүй юм байна да. Сүмбиний давлалт орсон. За шугам дагуулсан довтолгоо. Хурд одоо За шугаман хамгаалалт Сажиди Карен. Амивла. Голд хаасан. Гартаа бөмбөг. Арын хамгаалалт, Оногийн хамгаалалт. Хагас явсан. Хагасын довтолгоон дээр голын ялт нийлсэнгүй. За урд байран дээр нэг дараагийн шатны залгам жалгаа бол ирдэ штэ зүмсэд Японоос. А Хятадын баг бол маргааш тоглолттой. Өнөөдөр үндсэн нөгөө зургаан баг бол хэсгийн шатны тоглолтод ээлжиж байгаа. Хятадын баг 21 насны бүрэлдэхүүн ирсэн байгаа. 12 12. Яа нэг дүнг талбасгаар авчихсан. Онооны тэргүүлийг авчирч байна энэ давлалт. Канзакигийн давлалт Онооны тэргүүлийг авлаа. 14 15. Тактикийн давлалт. Сүмбийн нүдийг давсан. Сүнжийн нүдийг давсан. А тун эвгүй байдлаас хаалт довтолсон доо. 3 10 явсан. Арын довтолгооныг. Лайт эсрэг идэж байгаа хаалт юм уу да Масажиди. Пас ирсэн. Хаалтын гартай. Хамгаалсан сүмэг оновчтой. Үүжиний довтолгоо. Зяанд хаалт оновчтой болсон. Масажиди сулруулаад орууллаа. За яа, хаалт шиг тоглож байгаа. Нэлээд хойшоогоо. За хоёр довтолгооныг алдаж болохгүй. Ким Үжин, Шинэ Үжинээр явах магадлал маш өндөр. Нам явцаа. 22 20. Тэд мөглөө авах хамгаалалт. Тун гоё өнөө Япон. Угийн ийм тоглолттой баг да Японы бүрэлдэхүүнүүд. Гурван алдаа тоглолсон ард хамгаалалт оновчтой татаад ирсэн. Шууд хаалтан шинжнэ. Ард дарсан. Масажидигийн хамгаалалт. Хоёр араас Үжиний довтолгоо явсан. Энэ ирэхээр бөмбөг явуулсан. Шин Үжин алыг хэсгэж 23 20 болгож холдуулж байна. Хэдэн жил одоо ажиллаж байна Японы баг. Үндэсний лигэд тэмцээнд хүрэл медаль бүтээд, мөнгөн медаль бүтээд, энэ жил одоо бас шилдэг дөрөвт үлдэж одоо хүрэл медалийн төлөө Словений багтай бас тоглолт хийсэн. За хамгаалалт хоёр дээр холбогдсон гурван албаны гар дагуулan зогсон оноогоо авлаа. Шин Үжиний довтолгоо онооны харьцааг шилжилт сайтай хаалт бас өндөр юм аа. Пак чансан. Нэлээд шулуун пас ирсэндээ дөрөв дээр тогтоогод өгсөн. Хоёр аль оновчтой. Арын хамгаалаад өглөө. Захын алтын гартаа тоглосон. Үжиний алдад гарахгүй нэ гурван арын довтолгоо явсан. Оно Шүнт арын довтолгоог оноо олгоод. За хоёр дөрвөн дээр хоорл явсан. Гар дэшээ хамгаалсан 6 4 тоглогч. Хунгой мэдрэг хамгаалсан да хариу довтолгоо явсан. Талбайд унасан бөмбөг байна. Оно Шүнта. Гараад хоёрын алт хэсэгтээ орлогчтой довтолгоо. Газар алдаа явсан Масажиди Японы багийн үе дээр хаалтан дээр илүү арга байхгүй гурван алт гараад ирж байгаа учраас унлаа да. Хамгаалсан. За энд нэг топсгүй ханийн буруу юм юм да. Аа за энэ голын алт эсрэг тун эвгүй довтолгоо бай да. Тун гоё мэдрээд хамгаалсан болсон торноос тоглох гэж хэлсэнгүй. 3-9 Оно Шүнта. Сайн тоглогч юм аа Оно Шүнта. Ам шаалтнаас аргалж биш Шүнта. 2 Үүжиний толгой. За нэрхэр бөмбөг юм аа. Шин Үүжин 14-16 болгож ирчихсэн. Оногийн дагуулалт. За дараагийн өдөр 3 алгаа гараад ирсэн албанаас албан гадна унсан байна. 3 давалтан дээр очсон. Онооны харьцаа 19 19. Хоёрын довтолгоо Үүжиний довтолгоо алдаанд цуцсан. Дахиад Үүжиний довтолгоо явсан дараагийн өндөр хоёрын алдаа буурсан гар дэвслээ хамгаалаад ирлээ. Ай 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 голын алт тэгээ. Масажиди хоёрын араас явсан хаалтаар сулруулаад болсон гэж урд улсын Жүнхёк хамгаалалт тар хамгаалалт байсан. За 9 80 9 Азид 2 Бахрайны багтай Пакистаны багтай ажиллаж байсан дасгалжуулагч. 2024 оноос хойш Солонгосын багтай ажиллаж байна. Залуучуудыг маш сайхан бүрдүүлж байна. Татаад ирлээ Японы багаас. Тун сайн татлаа Дой Шутагийн таталт. Тоглолтод оролцуулаа мөгийг гартаа тоглоод оруулсан. Хөдөөрөө татсан Оно Шүнта. Антины гадуур орж байгаа бөмбөг л дээ. Онооны харьцаа 21 20. Яа яа таатай. Жинхэнэ алдын таталт. Онооны харьцаа. Миякигийн давлалт. Аа дөрөв тоглолтод авсан. За Анион багийн ахлагчийн тоглолт. Уг нь энэ тоон дээр тун өөрийг 24 23 ээлж харьцааг тэнцвүүлэх тоо Оно Шүнта. Довтолгооны боломж гаргаад ирсэн төгс хийх боломжтой бөмбөг байна. Өөрөө 3 араас явсан хамгаалаад ороод ирсэн. Оно Шүнта дахиад явахыг үгүйсгэхгүй дөрөв рүүгээ түлхлээ. За шугаман болсон довтолгоо хамгаалалтын гартаа явлаа да. Ай ай ай. Харс явлаа хуурсан. Үүжиний хамгаалалт оновчтой. За хаалт руу цохиод ойлгоод авсан. Дараагийн бөмбөг Үүжиний довтолгоо хоёр дээрээс явна. Оногийн алт судруудад авсан. 2-аар Широно. 3-ын арын довтолгоо явсан. Сонжины довтолгоо сайн довтолгоо байсан. Арын довтолгоог сайн хамгаалсан шиг Япон. Ганц холболтоор хагас явсан. Хоёр дээр нь хуураад унагаж байна. За эхний оноон дээрээс рали яваад эхэллээ. Давалтан дээр. Хоёр дээрээс Үүжиний довтолгоо явсан. Үүжиний довтолгоон дээр хаалт унагсан. 4-4 болгоод авлаа. Широно довтолгоо алдаад хагас хоёр оноо авсан. Ямар ч хаалттай байсан толгоогоо явж байна. Тун аргалаатай тоглогч юм Оно Шүнта. Сайн давуулалт. Нам хагасын толгой байхгүй болсон. Дөрвийн толгой хоёрын алдны жугаар явлаа. Я Солонгосын багаас Им Сонжин Хоёр Я Каваногийн толгой хоёр арын толгой 3 м 7. Японы багийн хаалтны өндөр 3 м 24, довтолгооны өндөр 3 м 39, довтолгооны хаалтны өндөр дээр Японы баг илүү харагдаж байна. Дундаж өндрийн хувьд бол хоёулаа метр 90-тэй байгаад байгаа. За арын зайг хар зогч шүү. Хойш зогсон оноо авсан Японы баг. Энэ насны Хятадын бүрэлдэхүүн ирсэн байгаа. Васата их сургуулийн баг. Ирдэг. Солонгосын баг бол ерөнхийдөө өмнөх зүүн Азийн аварга шалралт тэмцээн дээр бол Жүнхёкийн давлалт. За нэг дөрөв оновчтой өгсөн. Нам толгой хоёрын алднаас үлдсэн Крузева. Тэжүний давлалт. Ай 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 Широногийн толгой гурвын араас ямар гоё толгой ивэ Широно 2 м 2-тай тоглогч байж шүү аав. За анх намгүй болсон дөрөв дөрөв холболт өндөрлөөд өглөө. Зайтай холболтон дээр тун сайн довтолгоо. Оно Шүнтэй хамгаалсан. Аа хоёрын алдны шиг ямар амар довтолгоо вэ. Каваногийн довтолгоо яваад оноо авсан. Одоо энэ бүрэлдэхүүн дэлхийн аварга шалралт тэмцээн VNL-ийн бүрэлдэхүүнүүд бас оролцсон тоглогч маш олон тоглогч нар харж байгаа шүү дээ. Я Канзаки. За энэ хэсэгт Хятадын Тайван, Макаогийн багууд цуваад харсан тоглолт хийсэн. 3 дахь харьцаатайгаар Хятадын Тайван эхний ажил авсан байгаа. За Шинэ Үжиний довтолгоо дахин оноо авлаа. 90 50% тоглож байгаа. Ер нь бүрэлдэхүүн сайтай ирсэн багуудын нэг бол арга байхгүй Солонгос байна. Японы багаас бүгд тоглолтод орж байгаа. Хоёр арын довтолгоо Иүж Шин Үжиний довтолгоо явсан хамгаалах боломжтой. 4-4 холболт тунсаа ойртуулсан 3-ын хаалтыг гаргаж болсонгүй. Широногийн тусгай хаалтнаас хийж болсон. Нам явлаа. За тав дээр. Нүрээр оногдсон одоо корт дээр байгаа юм. Оноо шүүнтэй байна. Ерөнхийдөө 3 ээлжийн тоглолт нь оноо шүүнтэй оноо авч явж байна. Бусад талууд дээр ерөнхийдөө алдаа ихтэй оноо төдийлөн гоё явахгүй байна Японы хувьд. Бүгд найрамдах Солонгос улсын багийн тоглолтын түвшинд улсаа төлөөлөөд тоглосон маш олон тоглогчтой ийм бүрэлдэхүүн. Солонгос улсын бүрэлдэхүүн харагдаж байна. За жинхэнэ хаалтын гатаас сулраад орсон гар дэвссэн хамгаалалт оновчгүй. Цэрэг толгой хоёроор Үүжиний толгой явсан хамгаалсан Миякигийн хамгаалалт сайн боллоо. За эхний үе дээр эхний хоёр үе дээр бүтэн тоглосон шүү дээ Мияки. Хамгаалаад оноо олгож авлаа да. Сайн давуу талт. Тун сайн давсан. Ханьон хоёрын ард холбоод өгсөн. За Үүжиний толгой энэ толгой дээр гурвын алдтай яваад байна. Хоёр дээр холбоод өгсөн. Каванагийн хууралт. Гурвын ар өөр явсан. Оноо шүнта, оноо шүнта. За оноо шүнта арын байр дээр байгаа. Толгой гүйцэтгээд өөр өөр гурвын арын толгойнууд дээр бас өөр өндрөвт оролцож байна. Дагаад Крузева дахиад хаасан. И Саньон дээр хаасан. Завсарлагын өмнөөс хаалгуулсан Саньон. За дөрөв толгой оролцоо явлаа. Хаалт гоё зодож байна. Широногоор явсан толгой онооны тэргүүлэлтээ болгож. За Кавана бол тун сайн тоглолттой тоглогч байна. Гэхдээ холбогчийн холболт их цөөхөн байна Кавана дээр. Дөрөв дээрээс Оног довтолгоо явсан. Оно шүнта. Ханьоны довтолгоо. За гурвын хаалтны лиг үзэгч байна да. Хаалтны лиг үзэгч одоо. Нам байхгүй. За Оно шүнта. Масамото Соро Оно Шүнта гэсэн хоёр тоглогч холбогч метр 97 холбогч орж ирж байна Японы угаас. Хоёрын ар. Яа, шин үжиний толгой. Оно Шүнта ер нь барихад их ойрхон байлаа да. Кавано. Оно Шүнтагийн давалд орсон. Я. Ийн тэрүүлээд эсэргүүцсэн байсан уу Оно. Тэрүүлэлт ажлын тоо давал чангалны дээр. Я, торны иргэнээс чиг өрсөлдөж орж ирж байна. Сая 3-ар Оно Шүнта. Оно Шүнта энэ тоглогч өнөөдөр ганцаараа оноо явсангүй. Тэр холбогчийн эсрэг байран дээр голын ягшин байрлал дээр жоохон дутуул. Тоглолч нь одоо жоохон түрүүлээ шийдвэр гаргасан Широно. Широно тоглолтод оролцсон. Эсрэг оролцоод исэн бөмбөг зогч гэж харсан. Алдаа байсангүй. Гартай. За гартай явуулаад эсрэг хийж байна да. Солонгосын багаас багийн 9 дугаарын тоглогч Им Сонжин тоглолтын төгсгөлийг хийсэн. 3 дахь ээлжийн 4 дахь ээлжийн тоглолтод 25 19 харьцаатайгаар төгсгөл хийснээр бүгд найрамдах Солонгос улсын баг 2026 оны Зүүн Азийн аварга шалралт тэмцээний хэсэг шатны эхний хожлоо авч байна.